Өглөөний мэндийг үзэгч та бүхэндээ хүргэе. Сэний хэлбэрээс Morning Glory бөглөө хөтөлбөрийн маань шинэхэн дугаар та бүхэн хүрэхэд бэлэн боллоо. За өглөөний мэнд чинь ба. Өглөөний мэнд. За өнөө өглөө сайхан эхэлж байна уу? Өглөө сайхан эхэлж байна аа. Өглөө гэрч хүчтэй эхлүүлэхин тулд ялангуяа үзэгчтэй бас ингээд ирч хүчт өрөөлөхин тулд өөрөө нормооч сайн байна уу гэдэг хэлдэлтэй ш. Тийм болохоор илүү бас өөрийгөө бас жоох аа ирчимжүүлж сэтэлжүүлдэй ш. За тэгээд өглөөний гайхамшиг гэдэг зүйл бол ямар үр дүнтэй байдаг вэ гэдэг талаар одоо маш олон дугаар дээр ярьсан учраас энэ сэдвийг орхиод дараагийн сэдвүүлээ орё гэж бодож байна. Тэгээ өглөө одоо хүний хамгийн ихэнд авсан мэдээлэл бас тухайн хүний сэтгэл зүйд нөлөөлд юм байна л та. Тэгэхээр одоо нөгөө мэдээллийг бол хүн маш олон хэлбрээр авдаг те сонсож харж үзэж те яг бустай ярилцаж гэдэг юм уу маш олон хэлбрээр авдаг. Тэгвэл хүн одоо альваа мэдээллийг уншсанараа нэг 10% тогтоодог. За тэгээд харснараа бол нэг 20%, за сонссноороо 30% тогтоод юм байна. Тэр нь хар сонссноор өргөжлүүлээд бас бүр илүү өөртөө нэг 70% тогтоё гэвэл бас бусдаа ярилцах хэрэгтэй юм байна. За энэ тэгээ сонссон зүйлээ ярилцах хэрэгтэй. За дахиад бүр 80% бүр одоо тэр авсан мэдээлэлээ баталгаажуулъя гэж бодож байгаа бол одоо туршиж үзэх. Туршиж үзэх тийм туршиж үзэх хэрэгтэй юм байна. За 95% одоо 95% бараг 100% одоо тэр мэдлэг бараг өөрийнх нь бол гад дэж баг болцсон байна тий. Тэхийн тулд бол бусдад зааснараа. За би энэ зүйлүүдийг одоо ингэж ашигладаг ийм мэдээлэл байна гэдэг тий. Мэдээлэл мэдлэгээ бусдад зааж сургаснараа хүн 95% даагаар тэр мэдлэгийг авах боломжтой байна. Гэхдээ ер нь надад зүгээр ингээ оюутан байх гэдэг юм уу эсвэл 10 жил байх үед ч гэсэн ингээ заримдаа нэг юм сэдв аваад ангийнхантай ярих даалгавар авдаг шүү дээ. Тэр үед бол тэр мэдлэгийг бүр илүү гүн тогтоож авдаг тий. Тэгдэг шүү дээ. Тэгээ багшийн нөгөөний заагаад өнгөрсөн зүйлийг одоо сонсоод өнгөрсөн зүйлээр бас нэг жоохон баг хөвтэй мартагдах гад байдаг тий. Тэгэхээр та бүхэн манаас бидний хүргэж байгаа мэдээллүүдийн талаар одоо илүү одоо тогтоож авч одоо амьдралаа хэрэгжүүлэх гэх юм бол ярилцаа туршиж үзээ. За магадгүй хин нэгэнд дараа нь дамжуулаад ярих юм болол тийм ээ. Энэ мэдээллүүд бол маш хангалттайгаар танд суурших нэ. Өнөө өглөөний мон зочин ч гэсэн саяны бидний хүргэсэн мэдээллийн дагуу одоо альваа нэг авсан мэдээллийг тийм ээ боловсруулаад бусдад дамжуулж байгаа тэр нэг ажил хэрэгч бүсгийг өрсөн байгаа. За тэгээ өнөө өглөөний мань нэвтрүүлэг болохоор Монголын үндэсний их сургуулийн 9 давхар байрлах инновацийн төвөөс үзэгч та бүхэндээ хүрч байгаа хэлээ. Тэгээ үргэлжлүүлэн үзэгч та бүхэндээ зочны цагаа хүргэе. Morning Vibe өглөө хөтөлбөрийн ярилцлагын цаг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөө өглөөний бидний зочноор хувийн хөгжлийн институтын захирал Хатагтай Алтан Цэцэг хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе танд. Өглөөний мэнд хүргэе. Өглөөний мэнд. Би таныг маш товчхон танилцуулчлаа. Та өөрийгөө маш гоё юм үзэгчтэд тийм ээ танилцуулаад өгөхгүй. За. За би сэтгэл судлаач мэрэгчлээ. Тэгээ хуугны хөгжлийн институт гэдэг манай байгууллага 2012 онд байгуулагдсан. За тэр цагаас хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. За хувь хүмүүс, хосууд, өсвөр насны хүүхдүүдэд зөвлөгөө өгөх, сургалт хийх, за тэгээ байгууллагын захиалга сургалтуудыг хийх гээд ер нь хуугны хөгжил рүү чиглэсэн үйл ажиллагаануудад нэг зохион байгуулж явуулдаг. А тэгээ анх яг 2012 онд манайх байгуулагдахдаа ер нь бид нар ингээл 30 гаруй жил хөгжлөө 90 оноос хойш ингээл нийгмийн асар их хөгжлөлтүүдийг бид даван туулаа явж байна тийм. Тэгээд энэ хугацаанд зам барилга барьлаа, уул уурхай хөгжүүллээ, байшин барилга ингээд хүн явахцаа айгу том том байшин барилгууд барьлаа. А тэгэхээр яг энэ бүхэн маань эргээд бидний хөгжлийг дүгнэх яг дүгнэлт бас бол чадчих нүггүй юу гэдэг дээр хүн болгоо ингээл бас асуулттай байгаа шүү дээ тийм. Бид үнэхээр аз жаргалтай бол чадсан уу? Бид үнэхээр бас хөгжлийн өөр нэг түвшинд гарч чадуу гэж. Тэгэхээр эндээс ингээд аваад үзэхээр хувь хүмүүс хөгжих шаардлага үнэхээр одоо хаалга тогшиж байна. Хувь хүмүүс хөгжий, ээж аав нь мэдлэгтэй боловсралтай байж үр хөгжтдээ эрэг сайн зүйлийг хэлж өгье. За иргэд бас боловсралтай байж, иргэд маань хөгжиж байж, улс орныхаа хөгжлийг одоо дэлхийд бас нэрээ түгээсэн тэр хөгжилд бид бас ингээд хувь нэмрээ оруулах нэ. Тэр юу хувь хүн хөгжих шаардлага бас өргөн тавь одоо болсон байна гэдэг дэр бүх санал нийлээд тэгэд энэ институт байгуулах болсон л доо. Энэ жил бол 10 дахь жилдээ үйл ажиллагаа 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн үг. Аа тэгээд яг гоо ер нь аль бас тэр нэлээ өргөн хүрээнд дэмжигдсэн шалтгаан одоо эргэд бүгдээ 10 жилийн өмнөхийг бодоод үзээ те 2012 он байна шүү дээ. Тэгэхээр тэр үед бол яалтчгүй л хуу хөний хөгжил гэдэг үг яг эд модонд ороод хүн болгон сонирхоод яг юу хэлээд байгаа бол хуу хөн хөгжлөхээр яг яах гээд байгаа юм бол яг яавал бид хөгжих гээд байгаа юм гэдэг асар их өндөр сонирхолтойгоор хүмүүс хандчихээсэн.
А тэгээ одоо ингээд болохоор чинь хуугны хөгжлийн чиглэлийн хасар олон сургалтын төвд байгуулагдаж байна. Маш олон ментор, коуч нар гарч ирсэн байна. Тэр зочны мөнөд сэтгэлзүйч гэж сэтгэлзүйч хүний бас өглөө арай нэг өөрмөц ихэлдэг юм шиг санагдаад байгаа. Өглөө бас та юу гэдэг хэрхэн ихлэлдэг вэ? Би бас энэ нэвтрүүлэгт орохын өмнө те танаа нэвтрүүлгийн зарим нэг хэсгүүдээс бас ингэж үзэж сонирхсан. Тэгээ хоёр хөтлөгч маань яг нэг сэтгэлзүй талаар бас нилээ их тийм сонирхтой судалдаг юм байна гэдэг таамгийг бас авсан л та. Тэгээд их олон удаагийн давтамжтайгаар сэтгэлзүйч тэг зөвлөж исэн те. Сэтгэлзүйч ингэж хэлсэн те гэдэг юунуудыг давтагдаад байсан. Тэгэхээр би та гэдэг бас энэ сэдвийг их сонирхол судалж байгаа залуучууд юм байна. Энэ сэдвийг бас илүү хүндэж байгаа юм байна гэж бас бодож исэн. Тэгээ миний өглөө яах вэ? Янз бүр ихлэн шүү дээ. Өдөр болгоо адилхан байхгүй нь ойлгомжтой тий. За ихэнхдээ сургалтууд өглөө эрт явагдах нь их байдаг. 6 цагаас 6:30 сургалтууд их байдаг. Тэгэхээр ер нь бол өглөө эрт эхэлдэг. За өглөө эртний сургалт байхгүй үед аль болох нөгөө өөртөө цаг зарцуулахыг хичээдэг. Тэгээ 7 хоног хамгийн багадаа 2 удаа нэг йогад явах. Айг одоо нэлээд хичээж байгаа. Тэгээ зарим үед бас ингээд энэ хуваар маань алдагддаг. А ихэнхдээ бол өглөө эрт дандаа сургалтууд байх гэдэг. Тэгээ би чинь бас ялах жоохон хөвгттэй. Миний баг хүү одоо 7 настай 2 дугаарыг. Тэр хүүг бас өглөө эрт сургуульд нь явуулахад ядаж өглөөний цайгийг бэлдэж өгөхөөс эхлэв те. А ээжийн эхнэрийн үргийг гүйцэтгэх бас ажлууд байна. Тэгээ энэ бүхний бүгдээр ингэ найл бол хослуулж яхан тэнцвэртэй байх гэж хичээж явдаг та. Өглөө 6-гийн сургалтууд гэж штэ. Байгууллагын сургалт ах хувийн нэг сургалтууд тийм эрт эхэлв үү? Ер нь бол янз бүр байдаг. Зарим байгууллагууд өглөө эртээ нөгөө ажил эхлэхээ өмнө те 7 цагаас 6 цагийн сургалтууд авдаг. Ялангуяа нэгд өдрийн өглөөний эрт сургалт аваад байгууллагынхаа нөгөө ажилтнуудаа илүү идэвхжүүлэх, сэтэлжүүлэх юм сургалтууд байдаг. А ер нь яг институтээсээ зохион байгуулагдж байгаа цахим сургалтууд ихэнхдээ 6 цагаас эхэлдэй. Яг тэгэхээр нөгөө заримдаа гадаадаас хүмүүс оролцсон, аа тэг хөдөө орон нутгаас хүмүүс оролцох шаардлагатай байх шүү дээ, тий. Тэгээ тэд нар маань нэг ажилдаа явахын өмнө хамжуулаа сургалтын суух сонирхол ихтэй байдаг. Тэгэхээр тэрэнд нь тааруулаад зарим нь машина барьж явах таач сургалтаа сонсчдаг ч юм уу. За төгжрээнд ингээл одоо яармагаас 2-3 цаг төгжрээ явах хоорондоо баг сургалтаа сонсоод буухад ажилдаа ирж идэг ч юм уу, тий. Энэ нөхцөл байдлуудыг бас тал талаас нь бодолцоод өглөөний эртний сургалтуудыг хийдэг. Тэгээ энэ сургалтууд маань ер нь явагдаад 3-4 жилийн нүр үзэж байна. Хүмүүс өглөө эрт сургалтанд амрах сонирхол монголчууд маань маш эртэж болоод байгаа тийм сүүлийн үед ер нь. Тэг үнэхээр яг өөрийгөө хөгжүүлээ, өөртөө цаг гаргаа, энэ ч надад хэрэгтэй штэ гэж бодож байгаа хүмүүс өглөө эртний цагт ерөөсөө цааргалдаг. Бидний ярилцлага үргэлжилж байна. За яг энэ хувь хүний хөгжлийн чиглэлээр 10 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа явуулсан энэ институтийн захиралтай ярилцж байгаа учраас өнөөдөр бас хувь хүний хөгжил гэж яг юу хэлээд байна вэ? Яагаад энийг бас хүмүүс маш их сонирхдаг болсон бэ гэдэг талаар ярилцъя гэж бодож байна. Аа, ер нь бол яг хувь хүний хөгжил гэхээр одоо түүхэн ингээд сүхэл та тий, дээхний үед тэгвэл энэ хувь хүний хөгжил ч одоо хаана явжсэн, хэн зааж өгчээсэн тий. Тэгээ яг ямар салбар энийг одоо хөгжүүлж ирсэн гэнгээд бодож бас болохоор л да тий. Тэгээд ингээд бодохоор яг за дээхний үеигээ бидний ээж аавын үеигээд аваад үзэхээр нийгэм өөрөө энийг маш юм цогцоор нь ингээд аваад явдаг байсан байна. Бодлоороо нэгдүгээр яг бол буруу зөвийн талаар бол биш тий. А нөгөө талаасаа нөгөө нэг ээж аавууд маань ахмад наснууд маань нэг маш их тийж өвлүүлж өгдөг. Ийм хөгжил байсан байгаа аахгүй. Жишээлбэл малчин ухаан гэж ярьдэн штэ. Тэгэнгүүт нөгөө хүүхдэд малчин болгохын тулд нөгөө малчин өвөө эмээнэр маань бүх юма зааж өгдөг, хилж өгдөг, цаг агаарыг яаж таньхын, малаа яаж өнтө өвлжүүлэхин ч гэдэг юм уу, энэ бүгдийг хилж өгдөг. Ахмадластаа яаж хөндлөх, яаж хөндлөхин, яаж мэндлэхин, тэ. Тэгээд тэр бүхэн маань ингээд зан заншилтайгаа холбоотойгоор тэгээд дээрэс нь ингээд өвлөгдөж ингэж явж исэн байна л да. А тэгээ яг уу одоо үед ингээд аваад үзэхээр ингээд бүх юм маш их өөрчлөгдөж байна тий. Эдлэг ертөнцийн хөгжилч гэсэн асар хурдтайгаар өөрчлөгдөж байна. За нэг 90-ад онд 80-ад оны үед болохоор хөгжлийн хурдыг 100 жилээр 50 жилээр авч үзэж хэлээ л дээ. Тэд тийм хөгжлийн 100, ийм хөгжлийн 100 гэж ярьдаг байсан шүү дээ. Тэгээ одоо болохоор ч ингээд маш ойрхон баг 3-5 жилийн хугацаатай ингээд их хурдтай өөрчлөгдөд байгаа аахгүй. Жишээлбэл бид нар гар утасны хэрэглээг аваад үзвэл 10 жилийн өмнөхтэй харьцуулшгүй хэрэглээтэй болчихлоо шүү дээ. Чи дөнгөсөө подкастын тухай ярьсан тий. Подкаст гэдэг үг ч гэсэн шинхэн. Гэхдээ ямар хурдтай хүн болгоны хэрэглээ болж байна тий. Энэ утгаараа аваад үзвэл асар их хурдтай хөгжөд байгаа. Тэгээ энэ их асар их хурдыг ингээ гүйцэж хүн төрлөختөө амьдрахын тулд нөгөө өөрчлөгдөх, хөгжих, нийгэмтэйгээ дасан зохицох, шин зүйл суралцах хэрэгцээ шаардлага нь
өндөр болчих жоохгүй. Тэгээ хуугны хөгжил гэдэг яг одоо зүйл маань их хурцаар одоо яригдаал хүн болгон сонирхол юм болж байна л да. За тэгээд ер нь бол яг хуугны хөгжил гэдэг их товчхон ингээд ярих юм бол хүмүүс өөрөө өөрсдийнхээ амьдралд эзэн болох тэр чадрыг л хэлж байгаа. Жишээлбэл одоо би гэдэг хүн өөрийнхөө амьдралд эзэн болоод яг өөртөөгөө холбоотой асуудлуудаар зөв шийдвэр гаргаад хүмүүст халтаа балтаа гайч ирээд авахгүй тий өөрийнхөө амьдралд эзэн болоод өөрийнхөө хүүхдүүдийг зөв хүмүүжүүлээд нийгэмд хэрэгтэй хүүхдүүд маань өөрсдөө бас ингээд аз жаргалтай байх тэр нөхцөл орчныг бүрдүүлж өгөөд өөрөө өөрийнхөө амьдралд эзэн болоод яваад байхт л энэ өөрөө нөгөө нь хувь хүний хөгжлийн хувьд айгүй боломжийн байгаад байна гэсэн үг байхгүй юу. Тэгэл өөрөө шийдвэрээ зөв гаргаад алхмуудаа зөв хийгээ, сонголтоо зөв хий, зөв гэж л хэлээ л да одоо тий хийгээд өөрийнхөө хувьд ч тий ингээд явж байгаа. Тэгээ өөрөө өөрийнхөө амьдрал сэтгэл хангалуун байгаа хүний хувьд энэ бол хөгжсөн хувь хүн гэж одоо тодорхойлж болох юм тодорхойлтаа одоо. Тэгэхээр энэ чинь асар олон зүйлийг асар олон нөлөөллүүд дондаас хүн тэр төлөвшлийг хөгжлийг бий болгож гарч иж байгаа. Зочинтойгоос яг ингээ хойлогно өөдөдөөс араасаасан чинь маш сонирм байш. Эрдэнэ алхар бит хоёр ихэд дандаа зочинтойгоо гурлаа ярилцдаг гэсэн л. Ингээс уусан чинь манай нэвтрүүлэг бас өглөөний мэдрэмж гэх нэртэй. Мэдрэмж нь бас өөр ээ шээ. Хурл хийх гэж байгаа юм шиг. Хурл хийх гэж байгаа юм шиг. Ингээ танаас сургалтын дээр бас яг ингээ хойлогно хойны юм зөвлөгөөн дэр бас байх уу? Яг нь ер нь бол яг хувьчлан зөвлөгөө өгөх стандарт бас байдаг байхгүй юу? Хаана яаж суух вэ? Ширээ ямар байх вэ? Сандал ямар байх вэ гэдэгт арай өөр одоо стандарт байдаг. Зэг зөвлөгөөний стандарт. Яг битэри одоо ингэ сууж байгаа бол ажил хэрэг чи яриа өрнүүлээ. Гэрээ хэлцэл хийх. Энүүд бол тохиромжтой юм содлоо. Одоо таны хувьд бол одоо 21 аймаг 200 гаруй сумуудаар одоо Монгол улс өнцөг болон бүрт одоо хувь хүний хөгжлийн талаар хадаа энэ сургалтуудаа явуулсан гэж байгаа. Тэгэхээр тэр одоо байгууллагуудын тэр одоо яг авж байгаа одоо хөгжлийн тэр талаар яг ямар сэдвүүдээр хөгжлөн сургалтуудыг авдаг вэ? За байгууллага сурлалтын захиалга эрхтэй ихэнхдээ яг хүний нөөцөл мэдээж холбогддог л да. Хүний нөөцийнхний одоо хамгийн их толгойн өвчин болсон ч гэдэг юм уу хамгийн их хүсэж байгаа зүйл юу гэдэг вэ гэхээр шинээр орж иж байгаа ажилтнуудыг нутгшуулах, тэднийг өнгөшүүлэх, ажилдаа дуртай болгох тэр тал дээр илүү их тийм хэрэгцээ шаардлагууд өндөр байдаг. За тэгээ шинээр орж иж байгаа ажилтнууд гэдэг ингээд одоо хөдөлмөрийн зах зээл дээр шинэ гарч иж байгаа хүмүүс маань одоо нөгөө бидний ярьж заншсанаар зэт үеийнхэн маань яг ид ингээ гараад ирж байгаа юм тий. Тэгэхээр тэндэртэй холбоотой асуудлууд илүү төлхөө яах аргагүй яригддаг. Тэгэхээр одоо ажлаа ойрхон ойрхон сольох, ажлаас гарах, одоо ажлын орох гарах урсгал ихтэй. Одоо том байгууллагуудын хувьд олон ажилтнууд байлаа ихтэй. Иймэрхүү тохиолдлуудад бид одоо яах вэ? Яавал зүг бэ гэдэг аюу одоо нэлээд их өндөр орж ирдэг. Дараагийн нэг зүйл нь болохоор харилцаа хандлагын талаар тэ эрэг зөв харилцаатай байх, хоорондоо зөв харилцдаг байх, бибинэ ойлгодог байх, сэтгэл хөдлөлөө зөвөр удирддаг, удирдахад одоо юуг анхаарах вэ гэсэн энэ талын сургалтууд хамгийн төлөв их орч ирдэг. Тэгээд ер нь байгууллага хамт олон ерөөдөө нэг нэгдэлтэй ажил төрөл амжилттай агцтай явахын тулд ерөөсөө хүн хоорондоо харилцаа нь маш чухал юм шиг байна. Тэгээд нөгөө Харвардын одоо судлаачдын Харвард их сургуулийн судлаачдын гэсэн судалгаа байсан байна л да. Юу гэхээр одоо ажил дээр гарч байгаа асуудлууд ингэж ажлын байран дээр гарч байгаа асуудлуудын 80% нь ерөөсөө л харилцааны асуудалтай байдаг. Би бинэ ойлгохгүй байх, би бинийг хүлэн зөвшөөрөхгүй байх, аль эсвэл нэг ахмад ажилтнуудын нэг хүсэл сонирхол нэг байгаа, залуу ажилтнуудын хүсэл сонирхол нэг байгаа, хоорондоо үл ойлголцох гэдэг юм уу, эсвэл удирдлагатайгаа ойлголцохгүй байх гэх мэтлэнтэй эдгээр юм харилцааны асуудалтай байдаг гэж судалгаа байдаг л да. Эндээс ингээд аваад үзэхээр ер нь л бол байгууллага дээр тэр албан харилцаа, амин хувийн харилцаа, эдгээр харилцаануудыг яаж зөв зохицуулж удирдах сурах вэ гэдэг бол яахын аргагүй өндөр шаардлага. Тэгээд сая бас сүүлийн 2-3 жилийн хугацаанд бол энэ коуч гэдэг үг маш их хэрэглэгдэж байна. Тэгээд маш олон салбарт байна, бизнес, одоо амьдралт гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ бас одоо нэршлийн хувьд одоо яагаад би болов, таны хувьд бол бас лайф коуч, за бизнес коуч гэдэг одоо чиглэлээр бас үйл ажиллагаа явуулж хүмүүст үйлчлэгээ үзүүлдэг учраас хүмүүс бас одоо яг юуг нь ингэж хэлдэм болоо гэж ялгаж салахгүй гэж магадгүй. За яг уу сэтгэл зүйч, ментор, коуч, багш гэл ингээд олон ингээд харахаар ингээд бүгд адилхан юм шиг тий. Тэгээд нэр дотроо бас яг өөр өөр ингээс өөр мөц онцлогуудыг бас агуулдаг л да. Жишээлбэл сэтгэл зүйч гэхээр дотроо бас дахиад сэтгэл судлаач,
яг сэтгэл засалч гэдэг ингээд өөр байдаг те. Тэгээ клиник талын сэтгэл судлаач гэдэг юм. Бүгдээрээ өөр өөр чиглэлүүд нь ягаад тэр хүмүүст байгаа хэрэгцээ шаардлагуудаас шалтгаалаад өөр өөр байдаг гэсэн. За ментор гэдэг хэр чинь одоо менторж гэнэ гэдэг би ментортай болсон гэж хүмүүс ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ментор гэдэг маань яг өөрийнхөө туршлагаараа даваад гарсан асуудлуудаа за би энэ асуудлыг ингэж шийдээд энэ албан тушаалд ингэж очисон гэдэг өөрийнхөө туршлагаараа хүмүүсийг менторлдог одоо зааж сургаж дагуулж явдаг байх нь шүү дээ. А коуч гэхээр заавал өөрийн туршлага байх шаардлагагүй. А одоо мэдлэг боловсралаараа олж авсан нөгөө шинжлэх ухаанч ийм туршлуудаараа тухайн хүнийг одоо дасгалжуулдаг гэсэн үг. Жишээл тамирч нар дандаа дасгалжуулагч нар байдаг бид нар хамгийн сайн мэддэг тий. Тэгээд тамирчин алтан медаль авлаа, мөнгөн медаль авлаа гэж яддаг. Тэрний цаанд дасгалжуулагчийн асар их хөдөлмөр байж яддаг. А тэгээд тамирчин өөрөө дасгалжуулагчийнхаа үгэнд нь ороо, заасан зааврынхаа дагуу яг нарийн ягштал тэр бүхнийг хийж ээж илүү одоо медальт хүрдэг даа. Тэгмээ яг адилхан лайв коуч, бизнес коуч гэдэг тий одоо хосуудын коуч гэдэг бүх төрлүүд дээр ингээ байгаа байхгүй. Тэр коуч нар маань бас тэр хүмүүсийг дасгалжуулдаг гэсэн үг. Яг тамирчин дасгалжуулж байгаатай адилхан. А тэгээ хамгийн гол нь хувь хүмүүс өөртөө одоо дасгалжуулагчийнхаа үгэнд нь ордог. Заасан одоо зааврынхаа дагуу тий ажиллаж одоо яг хийх ёстой зүйлээ цаг тухайд нь хийж ээж дасгалжуулагчийн болоод одоо дасгалжуулалт авч байгаа хүмүүсийн үр дүн гардаг гэсэн үг. Тэгээ илүү илүү ялгаануудтай. Тэгээ эргэд бүгдээрээ юу дээр ирж холбогддог вэ гэхээр хүмүүсийг илүү ач чаргалтай байлгахад, хүмүүсийг илүү амьдралдаа сэтгэл хангалуун байхад, тэгээд өөрсдийнхөө хийж байгаа, өөрсдийнхөө амьдарч байгаа амьдрал, өөрсдийнхөө онцлогуудыг хүлээн зөвшөөрөөд өөрөө өөрийнхөө хэмжээнд амжилттай байхад нь л хөтлөн дагуулдаг. Таны хувьд бас амжилтын хөтөч гэдэг төлөвлөгөөний бас дэвтэр номыг бас гаргасан. Тэр тал дээр бас танахаар үйлчлүүлж байсан хүмүүсийн сэтгэлд маш өндөр хөлөлтэй. Ерөнхийдөө ойрын хугацааны ажлын маш сайн төлөвлөлт сурлаа. Холын зандаа одоо бас тэ зорилгоо бас тодорхой сурлаа гэдгсэн. Та тэр номныхаа талаар бол одоо бас бидэндээс авчирсан байгаа энэ хөнгөн амьдар яг одоо гэсэн номнуудынхаа талаар бас танилцуулаад. За амжилтын хөтөч гэдэг төлөвлөгөөний дэвтэр, цаг төлөвлөлтийн дэвтэр. Энийг ер нь хүмүүс нэлээд сайн мэддэг. Ягаад гэхээр 2012 оноос хойш тасралтгүй гарч байгаа. Одоо ингээ 11 дахь жилдээ хэмжигдэж байгаа гэсэн үг. За амжилтын хөтөч маань ер нь нэг тийм төлөвлөгөөний одоо тэмдэглэлийн дэвтэр бол биш. Яг цаг төлөвлөлдөг. Өөрийнхөө алсын хараа, нөгөө зорилгоудаа өөрөө өөртөө сануулдаг. За би ч одоо 3 жилийн дараа тэгнэ гэж бодсон байгаа тий. Тэрийг зүгээр бодоод явах биш. Яг үйл хэрэг болгож зорилгоо төгөхийн тулд өдөр тутамдаа саруудтаа ингээ хуваагаад төлөвлөөд явахыг хэлдэг гэсэн. А хүмүүс цаг төлөвлөлт гэхээр за маргааш юу хийх вэ гэж бичдэг тий. Тэгэл за энэ 7 өдөрт нэг ийм ажил амжуулна да гэж бичдэг. Тэрийгээ өөртөө цаг төлөвлөлт гэж бодоод байдаг. Яг үүндээ цаг төлөвлөлт гэдэг маань зөвхөн түүгээр хязгаарлагддаггүй гэсэн үг байхгүй. Арай өргөн хүрээний ойлголт гэсэн. Та хаашаа чиглээд яваад байгаа юм? Нөгөө Майкл Джордан нэг үг гэдэг те. Хаашаа явахаа мэдчихэж байгаа хүнд хорвоо ертөнд цаалгаа нээж өгдөг гэл. Тэгэхээр нөгөө хаашаа явахаа мэдхгүй зөвхөн өнөөдөр ихээ л ажлыг амжууллаа яаж байгаа хүн тэр хүн тэндэл ингээл буур гэл ингээл маргааш юу хийх вэ гэл байж байгаа байх гадаа штэ. Тэгэхээр маргааш юу хийх вэ гэдгээ төлөвлөж ин гэдэг бас сайн зүйл. Бүр юуч бичихгүй байснаас дээр те. Тэгэхээр энэ маань юу вэ гэхээр хийх ажлын чагсаалтыг хийж байгаа л гэсэн үг. А цаг төлөвлөлт цагийн менежмент гэдэг маань арай өргөн хүрээнд би хаашаа явах гээд байгаа хизээ гэхэд би хаана хүрсэн байх юм бэ гэдгээ урьдчилан тооцоолохыг хэлж байгаа гэсэн. Тэгээ мэдээч хэрэг хизээ хаана хүрэх вэ гэдгээ урьдчилан харсан хүн чинь тэндээ би яаж хүрэх вэ гэдгэн чухал болно да. Тэрийг ингээ өдөр тутам саруудтаа төлөвлөхийг л цаг төлөвлөлт гэж нэрлэдэг. Тэгэхээр энүүнд илүү их тийм дэмжлэг туслалцаа үзүүлдэг дэвтэр. Тэгээ одоо 2023 оны дэвтэр маань хэвлэлтэнд орсон тун удахгүй бас одоо хүмүүсийн хүртээд авахгаад нэг жилдээ хуваагаад жил болгон гараад жил болгон тэгээд өдөр болгоо ер нь сар болгоных тэр дэвтэр дотор 12 сар аа тэгээд 54 7 хоног 365 өдөр байгаа байхгүй юу. Тэгээд өдөр болгоно нөгөө идэвхтэй ажлын 8 цагуудыг ингээ хуваарлаад өгцөө. Тэгэхээр би яг хэд өдрийн хэдэн цагаас юу хийх вэ гэдгээ урьдчилж ингээ тэмдэглэдэг. Аа тэгээд мэдээч хэрэг дүгнэлт хэсэгтэй хийх хэсэгтэй буцаагаар төлөвлөх хэсэгтэй дотроо ингээд мэдээллүүдтэй ингээ харахаар юм хуваалттай ном ч юм шиг тийм байдаг. Тэгээд энгийн нэг жирийн нэг юм одоо тэмдрүүдээс ялгаатай зүйл нь болохоор
яг цагуудыг маш нарийн одоо хуваарлах боломжийг олгодог. Дээрээс нь хаашаа явж байгааг чинь дандаа сануулж өгдөг юм л тэмдэгсэн. За энэ ингээд тэмдэг байгаа байхгүй юу? Ингээд дамжтыг өтчихсэн 2022 одоо 2023 он ингээд гараад явна гэсэн. Тэг ингээд нэгэд харахаар ерөнхийдөө нэг юм хүснэгт. Хүмүүс ингээд харангуйтай юу их хүснэгт вэ? Айгу төвтэй юм а гэдэг. Энийг хийгээс сурчих юм бол амьдралд асар их чанарын өөрчлөлт гардаг гэсэн. Нөгөө нэг аз жаргалтай сэтгэл хангалуун байх гэдэг ааш штэ тий. Тэрүүн маань одоо гарын авлага болдог, тусламж дэмжлэг болдог байхгүй юу? Тэгээд ингээд дүгнэлт хэсгүүд нь энд байна л да. Сар дуслаа, сарыг дүгнэдэг. Дахиад ирж байгаа саруудаа төлөвлөдөг. Ерөөсөл маш нарийн төлөвлөгөөр өнгөрдөг гэсэн. Нилээ хэмцэгцтэй болдог. А өөрөөр хэлэх юм бол энэ тэмдгийг ингээд нарийн сайн хөтлөөд явж байгаа хүмүүс их өөрийнхөө амьдралыг их үнцэнтэй болгох. Тийм. Хүнгэн амьдр гэдэг энэ бас одоо хүмүүс бол маш одоо ингээл нэг одоо нийгэмд одоо ингээл өглөө ингээл стрессж шүү дээ. Тэгэхээр бас ингээд зарим нэг номын одоо гарччих юм бас айгүй хүнд идэг шүү дээ. Яг юу гэж юм бол уншчихж ойлгох юм шиг. Таны болгоор ойлгомж хүнгэн амьдр. Окей. Яаж хүнгэн амьдрах вэ гэж энэ талаар яах. Мессеж өгсөн. Тийм мессеж өгсөн. Тэгэхээр тэр хүнгэн амьдр бас нөгөө яг одоо яг энд бай. Тийм яг А яг энд яг одоо. Энэ болохоор өсвөр насны хүүхдүүдэд зориулсан хувилбар нь. Энэ болохоор насанд хүрэхэд зориулсан хувилбар нэхгүй. Тэгээд ягаад хүнгэн амьдрал гэж нэрлэсэн хэрэг бид нар яг үндэ бол маш хүнд амьдарч байгаа л да. Маш их ачаа үрж байна. Тэгээд нийгэмд болж байгаа сенсац болгонд оролцож байна. Тэгээд бүгдийн үүрэл те бүгдээрэн дээр нь ингээл дарагдаал яваад байгаа шүү дээ. Тэг хүнгэн амьдрал гэж ягаад энийг одоо бүр өрөө болгож хэлсэн бэ гэхээр зүгээр л бид нар жаахан асуудалт хөнгөө амтдаг. Асуудал болгоныг өөрийнхөө нуурын дээр авчирч өөрөө дайдаггүй. Тийм хөнгөн байдал тасралцах шаардлага гарч ирж байгаа. Тэг хөнгөө амьдрна гэдэг нь өөрөө нэг хөнгөө ингэж үгдэн гэсэн үг биш шүү дээ, тий. Асуудал сайхан хөнгөө хандаж хитрхи гүнзгэрж орж өөрийгөө болоод өрөөд бусдыг зовоохгүй байх тасралцах гэдэг гэсэн үг байхгүй. Таны хувьд бол бас ингэж гаргаж ирсэн бүтээлүүд, номнуудыг харахад бас ийм ачааргалын талаар маш их ярьдаг. Тэгэхээр нөгөө улсын хөгжлийг бол ачааргалтай иргэдийнх нь индексээр сүүлийн үед бол тодорхойлдог болчиход байгаа шүү дээ. Өндөр өндөр барилга болон бүтээн байгуулах гэхээсээ илүү тэгэхээр ер нь энэ ачаарал гэдэг зүйл одоо ажил мэрэгжилтэй яаж ингэ зэрэгцүүлж авч явдаг авч явах боломжтой талаар та бас үзэгчтэй. За, ер нь бол яг хүмүүсийн хөгжлийг хоёр төрлийн индексээр хэмждэг. Нэг нь болохоор одоо хөгжлийн индекс, нөгөө нь наад зардлын индекс гэж хоёр индексээр үздэгэн одоо нийгмийн хөгжлийг, тухайн улс орны хөгжлийг. А хүний хөгжил гэдээ аваад үзэхээр нөгөө боловсрол, орлогын түвшин, за тэгээд дээрэс нь одоо тухайн улс орны байгалийн нөөц ашиглалт энтрэг орж ирдэг байхгүй юу? Гэхдээ яг хүн дээр аваад үзэхээр тэр хүн ямар боловсрал эзэмшсэн байна. А тэг ямар орлого олж байгаагаар бас энэ хөгжлийн түвшин одоо тодорхойлж үздэг гэсэн. А аз жаргалын индексээр нь аваад үзэхээр хүний нөгөө сэтгэл ханамж ороод ирдэ. Сэтгэл ханамж. Жишээлбэл одоо юу гэмдэ гэр оролт ингээ сайхан башинга барьчаа л те ингээ нүрсээ түлж байгаа ч гэсэн айгүй аз жаргалтай тэрүүн дээр сэтгэл хангалуун а тэг байгаагаа ингээ тордоод амьдарч байгаа нэг хүн байлаа гэж бодъё те а гэтэл одоо юу гэдэг зайсангийн нөгөө мундаг ор таршин таван өрөөнд төрөөл бодлоо амьдарч байгаа нөхдөд байлаа гэж бодъё орлогын хувьд асар ялгаатай гэтээ энэ хүмүүсийн аз жаргалын индекс нь өөр ээж болдог байхгүй тэгэхээр одоо сүүлийн үед хамгийн их яригдчих байгаа зүйл бол энэ аз жаргалын индекс дээр илүү их одоо анхаарал төвлөрүүлж байгаа гэсэн а байгаа зүйлээ сэтгэл хангалуун байх нэг Билл Гейтсийн хэлсэн үгийг би бас нэг 10 жилийн өмнө уншчих их санаа одоо тайвширч ирсэн бас ингээд дөнгөж тэр чи одоо ингээд л ариутч хүрээгүй ингээд та юм юм хийж үзчих гээл үжсэн үедээ ингээд бүх юмд яарал те тэр бүх юмыг өөрчилчих гээл ингээд явжсэн үедээ тэр Билл Гейтсийн нэг үг олж уншлаа л та тэр энэ дээр ингэж сонхгүй та яг өөрийнхөө хувьд хамгийн бест хувилбараараа л амьдар өөрийнхөө бест хувилбарыг бүтээ хамгийн сайн хувилбараа л бүтээч. Энэ бол таны хувьд хамгийн том амжилт. Чи хүн болгоо айдлах байх боломжгүй болчихж байгаа учраас тий. Тэгээд ингээд бодоод айгу тайвширж байгаа байхгүй юу? Өө нэрээ би яг өөрийнхөө хувьд ингээд хангалттай хөдөлмөрлөж, хангалттай одоо өөртөө байгаа нөөцөө ашиглаад тий. Хангалттай байж ин тэгэхээр миний хувьд энэ best одоо хамгийн сайн байж болж штэ гэж бодоод ингээд тайвшраад ингээд сэтгэл ханаад ирэхээрээ илүү нэмсэглээл илүү ачаалтаа одоо гэрлүүг орохтаа инээж орж мараа те маргааш юу гэх юм маргааш юу гэх юм гээл хүмсгэ зангидаж ордог хүн чинь хайрцангуу тайвширч эхэлж байгаа байхгүй тэр хүн болгон хин нэгэнтэй адилхан байх шаардлагагүй учраас тэр нөгөө аз жаргалтай байх тэгээ сэтгэл хангалуун байх гэдгийг үндс нь юу болж иж юм хэрэг яг өөрийнхөө л хамгийн сайн хувилбарыг олох нь байна байхгүй тэгээд яг би нэг аз жаргал үүрэг шаалгадагчдаг гэдэг ном бичсэн хамгийн анх. Тэгээд
яг өөрийнхөө амьдралын түүхийн хэрүүлийн тэгэл цаг маань хөрцгөл байх л да. Тэгэд амьдрал өөрийнхөө л амьдралд болсон тэр их өөрчлөлтүүдийг одоо хийгээд ингээд явж байхдаа нэрэл ингээд аз жаргал гэдэг чинь те ингээд бидний хайгаал ингээд сэтгэлээр унаал хайгаал яваад байгаа гайхамшигтай зүйл бас биш юм байна те. Зүгээр л хэрвээ бид хүсэх юм бол хэрвээ би жоохон анзаараа тайвших юм бол зүгээр л тэргэдмэн байгаа зүйлүүд юм байна гэдэг мессежийг л хүргэхийг хичээсэн. Танаа дээр бас явагдаг маш сонирхолтой бас нэг онцлогоо байсан л да. Хурууны хин одоо генетик дээр онцлогоо гэдэг. Тэр зүйл болохоор бас одоо ингээд хүүхэд залуучуудын хувьд одоо авиас чадвар нь ирээдүйд цаашдаа ямар ажиллаар явбал бас амжилттай байх вэ гэдгийг ингээд тодорхойлдог. Тэгээ нөгөө талаас би эрдэнтэйх байхгүй юу? Тэгээ нэг ийм өрөөсгөл ойлголтууд байдаг штэ. Аав ээж нарын би одоо би бас нэг хөгжмийн мэдрэлтэй тэгэл хүүхдээс ингээд хөгжимчин болгочихгаад хөгжмийн сонирхолтой болгохгаад эрдэнтэйх юм болохоор чи гокруу л ор гэдэг. А тэгэхээр чи бас мэдээж тухайн хүүхдийн авиас чадвар те цаашдаа бас ямар зүйл дор сонирхолтой байж болох вэ? Ямар тал дээр илүү амжилт гарах уу гэдэг нь манаас энэ онцлогоор онцлуулаад тэгэл зөв зүйл дээр анализ хийгээд хүүхдийнхээ ирээдүйгөөс тодорхойлол зүгээр юм шиг санагдсан. Тэгэхээр та бас энэ хорууны хин генетик онцлогын талаар бас ярилцсан. За мэдээж хэрэг онцлогоны маш их аргууд байдаг. Алан аргууд байдаг. За тестийн асуулгын за тэгэл генетик талын онцлогоны аргууд. Манайх болохоор генетик онцлогоо буюу энэ хорууны хамгийн өнгөцгөө 1-р үеийн өнгөцгөн хээгээр ингээд одоо сканердаж үзэж байгаа. За ийм хорууны хээтэй хүн ийм онцлогтой байдгийн байна гэдгийг гаргаж ирсэн. Ер нь энэ генетик энэ хуруу хөл тахван хээгээр судалдаг энэ онцлогоны аргыг дерматоглифик гэж нэрлдэг. Тэгээ генетикийн онцлогоноодын одоо нэг салбар гэсэн үг. Бас анагаахын салбар шинжилгээч гэж яВДАГ. Тэгээ энэ онцлогоог одоо хийхэд Гарольд Каминс гэж эрдэмтэн хамгийн их одоо үүрэг оролт гүйцэтгсэн гэж үздэг. Тэгээ тэр эрдэмтний одоо маш олон жилийн судалгаан дээр ингээд суурилж агаад энэ онцлогоны даргаыг гаргаж ирсэн байна л да. Тэгээд эндээс юу гарч ирдэг вэ гэхээр хурууны хээгээр ингэж одоо сканерд ч уншиж үзээ. Тухайн хүүхдийн ааш зан, темперамент, авиас чадвар, яг ингээд онцлогууд, шийдвэр гаргадаг нөхцөл байдлуудынхаа онцлог. За тэгээд бүр царчлах юм бол одоо эрүүл мэндийн эрсдлүүд, донтог хамаарах магадлалууд, тэгээд жишээлбэл нийгэмд бие авч явах төрөл гэж бас байдаг. А бас нөгөө сэтгэлгээний сэтгцийн онцлогууд гэдэг олон төрлийн 16 төрлөөр ингээд онцлдаг юм. Онцлогоо одоо нэлээд стандарт юм онцлогоо байхгүй юу? Тэгээ энэ маань ингээд 1962 оноос хойш дэлхийд ингээд нэлээд өргөн хэрэглэгдэж байгаа юм онцлогоны хараад гардаг юм. Тэгээ бид нар ч гэсэн заримдаа ингээд бие өвдөвөл, толгой өвдөвөл юу хаагаад байгааг нь мэддэхгүй эмчд очдог тийм. Тэгэхээр эмч ингээд цусны шинжилгээ авдаг ч юм уу, эхот харуулаад тэр чинь өвдсөн байна. Тэрнээс болоод толгой ч өвдөж гин гэдэг юм онш тавьдаг штэ. Тэр үнте яг л адилхан бид нар өөрсдийнхөө төрөлхийн өвдлийг гаргаж ирж байгаа гэсэн. Ямар нэг асуулт энэ төр байхгүй. Тэгэхээр та ямар төрөлхийн өвдөлттэй, ямар онцлогтой, ямар материалтай, ямар нөөцтэй хүн бэ гэдгийг гаргаад ирчдэг гэсэн байхгүй. Тэг яг хоо энэ онцлогоны маань одоо магтлал үнэн байх магтлал 85-90% та гэж үздэг. Зарим тохиолдолд ингээ онцлуулахаар хүмүүс би ийм юусе биш энэ надаас өөр байна гэдэг ингээ тохиолдол гарч ирдэг. За ийм тохиолдолд бид нар ингээ ярилцлага хийгээд зөвлөгөө зөвлөмж өгөөд ярилцлага хийгээд явахаар нөгөө хүмүүс маань тий арай өөр орчинд үсцэн ингээд нөгөө орчны нөлөөллөөс болоод эцэг эхийн анхаарал хайр халамж одоо янз бүрийн өөрчлөлтүүдээс болоод төрөлхийн өвөгдөл нь өөрчлөгдсөн байх магадлалтай байдаг байхгүй юу? Жишээлбэл одоо нэг хүүхэд ингээд онцлож байгаа юм л да 6 дахь ангийн хүүхэд гэтэл ээж нь миний хүүхд төрөөс ийм биш гэдэг байдаг. Тэгээд ингээд ярилцаад үзсэн чинь хүүхдээ 3 сартаа байхад нь Монголд орхиод өөрөө ингээд Солонгост ингээд ажиллаж агаад тэгээд ирээд удаагүй. Тэгээд ирээд удаагүйс хүүхдтэй дөнгөж танилцаад халбын ёсоор танилцсан чинь хүүхдээ ингээд ойлгохгүй. Ингээд асар их зөрчил үүссэн байгаа байхгүй юу? Тэгээд тэр харилцааныхаа зөрчлийг манай хүүхд яг ийм гээд ээж нь өөрөө ингээд тодорхойлцсон байж байгаа. Гэтэл хүүхд шал өөр өвдөлттэй хүүхд ээж гэдэг те. Гэх мэтлэн иймэрхүү л одоо орчны өссөн орчны нөлөөллүүд байна уу гэхээс бас таараа бол яг л 85-90% та өндөр магадлалтай гарах боломжтой гэсэн үг те. Тэгэлтэн зэрэгчүүд хувьд бол бас тав хүүхдээ ээж тийм ээ. Тэгээд энэ одонтой ээж. Одонтой ээж. Одоо бүр дараагийн одон руу их ойрхон байгаа ээж. Тэгээд за нийгэмд одоо бүсгүйчүүдийн
одоо карьер гэдэг юм уу, тий ажил мэрэгжилт бол үр хөөхөд бол аа тийм ээ, одоо жоохон баг зэрэг ингээ хоош нь татах зүйл болдгоо гэж ярьдаг шүү дээ. Та энд нэг юу гэж боддог вэ? Яг хоо карьерээ юу даваад үзэхээр эмэгтэй хүн хүүхэд гаргасныхаа тоогоор л мэдээж хэрэг нэг жил гэртэй байх хэрэгтэй шүү дээ, тий хоошлно. За тэгээ би бас ингээл 5 хүүхэд гаргаад эхний 3 хүүхэд маань их ойрхон жил дараалан шахуу гарцаг 3 охинтой 5 жилийн дотор 3 хүүхэд төрөлтэй. Тэгээ тэр хугацаанд яалтчгүй яг ингээл 5 бараг 7 жил гэртээ ингээл суусан л да хүүхдүүдээ өсгөх юм бол. Тэгэхэр чинь миний карьер нөгөө наттай хамт их сургууль төгсөөл наттай хамт нийгэм рүү ингээл орж исэн одоо ирчүүдтэй харьцуулагдчих гэдэг юм уу 7 жилээр ухарж байгаа байхгүй тий. Тэгээд нэг 35 6 нас орчимдоо нилийн хямарлаа. Та энэ 3 хүүхдийг өсгөх гээд би нэрээ маш их хохирчлаа, маш их ухарлаа, маш их зүйлийг золиослоо, цаг хугацаа хайчихчуу гээл ингээл өөрөө өөртөө ч гомдох шиг те ингээл тим нэг үед бас иржсэн л те. Тэгэхээр энэ маань ганцхан надад ч юм уу ирдэг юм биш. Энэ бүх эмэгтэйчүүдэд тохиолддог асуудал аа. Тэгэхээр бид нэгэнтэй л эмэгтэй хүн болоод энэ хорвоо төрцөн сонголтгүйгээр те. Тэгээд дээрэс нь ингээд хүүхдүүдийнхээ ээж болоод ингээл төрцөн энэ нөхцөл байдлуудаа бас л бид өөрсдөө хүлийн зөвшөөрөх нь дахиад бид нарыг эргээд нөгөө нэг магадгүй бүр илүү амжилттай байх юм аа үндэс болох гэдэг. Аа гэтэл эсвэргээрээ яг ээжүүд маш их стресс ордог. Би гэхдээ 10 жил суучлаа. Тэ? Найзууд маань ингээл том банкны захирал мэхэл болоо явцсан. Би хүүхдээ хараа гэхдээ 10 жил суучлаа ч гэдэг юм уу ингээд олон ялангуяа олон хүүхд төрүүлсэн ээжүүдийн хувьд нь бол тохиолддог зүйл. Тэгэхээр би энийг ийм л үг хэлхийг хүсдэм л та зүгээр яг юу гэхээр ээжүүд гэртээ хүүхдүүдтэй хар сууж байгаа сууж байгаагаараа ямар их одоо үнэлэгдэшгүй их хөрөнгө оруулалтыг хүүхдүүдтэй гэр бүлдээ хийдэг вэ те. Тэр хүүхдүүдээ өвдөхгүй, эрүүл саруул, эрүүл бие махбодтай байхаас гадна эрүүл сэтгэл зүйтэй болгож одоо нийгэмд гаргаж ирэхэд нь бид нар асар их хөрөнгө оруулалтыг хийгээд сууж байгаа байхгүй байхгүй. Тэгэхээр гэртээ суугаад хүүхдээ асарна гэдэг нь өөрөө маш том хөдөлмөр, маш том хөрөнгө оруулалт. Тэр нь одоо эргээд би гэртээ л суугаад байна гэдэг үг бол ерөөсөө биш гэдгийг л хэлмээр санагдаад өгдөө. А тэгэд нэг аймаар одоо стресстэй тухимдаад байхч бас зүйл биш. Энэ бол цаг хугацааны хүүхдүүд 3 нас хүрэн цэцэрлэгт орно тий. 6 нас хүрэн сургуульд орно. Тэгжэл нэг мэтгэд 18 нас хүрээл их сургуульд орох болоод бүгдэрийнхэн жигүүрэн дэлгэгдэл нисэд явдаг. Тэгэхээр тэр нэг богино хугацааны хүүхдүүдтэй зориулах цаг хугацааг бас стресс, дарамт муу зүйл гэж бас бити хүлээж аваасаа л гэж хэлхийг хүсдэг те. За тэгээд ярилцлагынхаа төгсгөлд тийм ээ бидний одоо өглөөний нэвтрүүлгийг зориу ирсэнд баярлалаа. Тэгээд өглөөг юу нэ эхлүүлдэг таны одоо афоризм болсон үг юу байдг юм бэ? Энийг үгээ бас үзэгчтэйгээ хаваалцаад үзэгчтэй бас өглөөний гоё эрт хүчийг хаваалцал. За яг оо миний яг дотор зүгээр яг нэг байнга хилдэггүй ч гэсэн үргэлж бодож тээж явдаг нэг бодол байдаг л энэ болохоор өглөө болгон өдөр болгон гайхамшигтай. Өдөр болгон гоё. Яг оо зарим ингээд оо зурхаа мурхаа да тээ юм уу дэр ингээд өнөөдөр босч болохгүй ч гэдэм үү үсээ засуулж болохгүй энэ төр гэж байдаг л да. Тэгээд тэрүнд би нэг тэрийг нэг хачаал бүтэлтэй зүйл гэж миний хувьд боддгоо. А тэгээд одоо гайхамшигтай зүйл болох гэж байгаа өдрийг би одоо буруу өдөр гэж бодоод гэртээ өмччээд би зөндөөх боломжуудыг алдахыг байх газаргүй нэ. Тэгэхээр өдөр болгон нар манддагтай яг л адилхан өдөр болгон гайхамшигтай өдөр болгон сайхан бороо орж исэн ч сайхан цасан шуурга болж исэн ч гайхамшигтай сайхан л ахгүй. Тэгэхээр энд байгалийн энэ өөрчлөлтүүдийг энэ одоо болж байгаа нөхцөл байдлуудыг бүгдээрингийн зүгээр л би эргэр хүлээж авах нь хамгийн чухал зүйл гэдэг юм байна. Өдөр болгон сайхан гэдэг үгийг л бас өөрөө л хэлдэг л дээ. Би энийг дотроо ингэ тээгэл явж байдаг. А тэрнээс шүү өнөөдөр муу өнөөдөр гарч болтгүй өнөөдөр тэгдэг өдөр гэдэг би итгэдэггүй хүлээж авахыг хүсдэггүй. Ер нь бүх өдрийг л гоё өдөр гэж боддог. За баяр өнөөглөө нэмээ зочин өвний хөгжийн институтын захирал хатагтай алтан цэцэг байла. Тэгээд өнөөдөр ч гэсэн маш сайхан өдөр. Тэгээд өнөөдрийг бас үзэж та бүхэн маань маш сайхан үр бүтээлтэй өнгөрүүлээрэ бидний ярилцлага энэ хүрээд өндөрлж байна.